цэнгэ шүнээс манай нар шиг үнэхээр гоёлаа. Харин тийм ээ. Найз нар нь орж ирэнгүүт энэ зурнууд үнэхээр гоёд нь туслаа. Энэ зурнуудыг Venice Fantastic-д авахулсан. Маш удаан мөрөөдчих авахулсан. Надад үнэхээр их таалагдж байгаа. Сар шинийн өндөрл гэдэг 20% өндөрл зарлсан байна. Тэгвэл найз нэг ойрын хугацаанд очиж зураг авах гэх юм лөө. Үнэхээр их таалагдж шүү. Venice Fantastic-д хамгийн шилдэг.